гадаад паспорт орон сууц хувьчлахаас өөр боломж бол гарсан үлдээ гүндээ. Зүгээр яг хамгийн нэг нандин юм нь бол бас нэг эрхчлөө гэдэг юм өнөөдөр бас нэг жоохон ч гэсэн байгаад байна. Одоо энэ эрхчлөө маань бас нэг хугараад байхгүй болчих бас нэг тийм эрсдэлтэй цаг үе дээр ингээ зааг дээр ирсэн. За энэ бол одоо нөгөө хүний сонгох сонгохдох эрх гэдгээс эхлээд явна штэ. Тэгэхээр одоо сонгох эрх чинь бүдлээ андуулж гээ, сонгох эрхий чинь лойрдж гээ, сонгох эрхий чинь өөрчилж гээ, сонгох эрхий чинь төрийн байгууллага, улсын бүртгэл хил хамгаалах, тагнуулын газартаага нийлж хагаад чамааг үгүйсгэж чадж гээ. Сонгох эрхий чинь бас бүдүүлгээр зөрчиж гээ. Тэр нь одоо чамааг ядуу хит болгож яваад халамжийн мөнгө, янз бүрийн тэтгэлэг, янз бүрийн сүлжээ, путёвк, нийгмийн халамжаар чамайг дулдуудчиж сандлыг чинь ирхвэрж байгаа төсвийг захиран зарцуулж байгаа талдаа өгүүлж гээ. Чамайг байхгүйсэн чамаагүй чамайг асар их байхгүй хайган дээр бөөнөрийн бүртгэжээ шийлэгж гээ. Ард иргэдийн мэдээлэл мэдлэгийг мунхруулж асар их ард түмний нийтийн төсвийн хөрөнгөөр өөрсдөө суртчилсан асар их үзэл суртлын коммунизмын шахуу баримтат кино нэвтрүүлэг ямар их цацж байна. Засах цаг, засгийн цаг ч гэнаа ингээл одоо бүр ингээл коммунизм шиг нэвтрүүлгүүд гардаг болсон шүү дээ. Ард иргэдээс итгэлийг авч оцсон тэр улсын их хурлын гишүүд ард иргэд нь шууд санал асуулга хийгээд жил жилдээ эргүүлэн татдах тэр эрхийн нөх хэрэгтэй ард иргэд. Тэр ард иргэдийн зарц улыг оцсон шүү дээ. Ард иргэд нь таалагдхаа байгаа хуурцсан бол ард иргэд нь дараа жилийн эргүүлээ татдаг ийм эрхтэй болгох ийм хариуцлагын тогтолцоотой хууль хийх хэрэгтэй. Тэгвэл энэ их хурлын гишүүд ч 33 тэрбум төгрөг хөгжлийн банкнаас хусчаад энэ чинь зүгээр зээл шүү дээ. Ард түмэнд оногдох ёстой жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг хусчаад энэ чинь зүгээр зээл шүү дээ гэж ингэ мэлзэж чадахгүй байхгүй юу? Ард иргэд нь сонгосон юм чинь буцаагаад татж чаддаг. 4 жил ингээд хуурагдаад алтчдаг биш. Жил жилд нь дүнгийн тавиад ард иргэд нь санал асуугаар буцаагаа авчдаг. Жилдээ хамаагүй шаардлага хангахгүй тэр тойргоос 4 их хурлын гишүүн 4 дахин сонгогддог л дээ. Яагаад байж болохгүй гэж. Энэ заавал сонгуул гэхэрэг их төсөвтэй холбоотой биш. Өнөөдөр техник технологи хөгжсөн. Бүртгэлийн систем сайжирсан. Хурууныхээ шуудан холбоо сошиал сүлжээ. Юугэр шамаагүй саналаа өгөөд дараагийн гишүүний томлоо явуулчих болно шүү дээ. Энэ хуулийг мөрдүүлэхэд найраа, наймаа, найз нөхөд байхгүй. Энэ утгаараа Монгол улсад бол энэ 30 жилийн төгсгөл нь ирчээд шүү дээ. 30 жил нэг энэ ч өөрөө үйлчлэл. Одоо 30 жилийн төгсгөл болсон. Ард иргэд энийн дээр залхацсан. Энийг нэг манай одоо ирэх барьж байгаа ман нам нэг шин цаг үеийг эхлүүлж ингээ хуурах гээд байгаа. Энэ бол эхлүүлэг баг. Шин цаг үеийг мантгүйгээр огцоош нь шин форматаар эхэлнэ. Тэнгээс тэгэл нэг 100 жилийн настаа мастаа гэл ингээ үйлчлүүлээд ийм хэд юм байхгүй. Энэ шин цаг үеийн шин эхлэл шал өөр шин цаг үеэрээ органикараа хийгдэнэ. Энэ хэн хүссэн юм хийдэг юм биш. Энэ дөөр нийгмийн сэтгэл зүй уур амьсгал дээр хийгддэг юм том өөрчлөлт. Бид нэр энэ шин цаг үеийг эхлүүлэх ёстой. Энэ шин цаг үеийг эхлүүлэхэд бол заавалчгүй их цэвэрлэгээ гэдэг ойлголт цаавал байх ёстой. За бид нэр их цэвэрлэгээгээ эхлэх ёстой. Хуул шүүхийн бэлэгдэл болсон Фемида гэж одоо Зевсийн хоёр дахь эхнэр гэдэг одоо юм бурхан байгаа шүү дээ. Хуулийн бурхан. Сэлэн барьцсан эмэгтэй байгааз. Нүдэ бооц. Нэг картаа динс барьцсан. Динсээр динсэлж. Хэнийг ч ялахгүй. Ахトゥ хамаатан садан байна уу? Найз байна уу? Дайсан байна уу? Хэнийг ч ялахгүй. Нүдэ бооц. Тэгээд динсэлж хагаад хайр найргуу сэлэмднэ гэсэн ийм бэлэгдэл шүү дээ. Ерөнхий утга нь бол. Бэлэгдэл нь тийм ээ. Тэрий чинь нөгөө хамгаалах үүрэгтэй. Тэрийг нандинах үүрэгтэй хүн чинь хий. Нөгөө үндэсний аюулгүй байдлын зөвлөл буюу ерөнхийлөгч, улсын хурлын дарга, ерөнхий сайд. Мөн үү? Гэтэл нөө тэд нар маань өнөөдөр зөвхөн өрсөлдөгчийг намнах гэж нөгөө бурхны маань сэлмийг булааж авч цавччаад найзтай болохоро бурхны нүдийг боож гарын барьчаад хоорондоо зодтолдох болохоро сэлмийг булаацалтаад тэг яг л ийм дүр төрхтэй явж ш та манай одоо зүүрлүүлж ярихад хуулийн маань одоо орчин.